Альва улс орны хөгжил дэвшлийн үндсэн хэмжүүр нь хүний хөгжлийн төвшин байдаг. Хүний хөгжлийн төвшин юуны өмнө бид иргэдийнх нь эрүүл мэндийн үзүүлэлтээр хэмждэг. Эрүүл мэндийн салбар хурдтай хөгжиж байгаа энэ үед иргэдэд эрүүл мэндийн мэдлэг боловсрал олох үднээс SBN Louis их эмч нэвтрүүлгээ та бүхэндээ хүргэж байна. Их эмч нэвтрүүлгийн өнөөдрийн сэдэв үе мөчний эмгэг. Энэхүү сэдвийн хүрээнд улсын 1-р төвлөрийн эмч нартай хамтран үе мөчний эмгэг хэрэг өвчин оншилгоо эмчилгээний талаар та бүхэндээ цогц мэдээллийг хүргэх болно. Эхэмч нэвтрүүлгийн өнөөдрийн дугаартай хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Өнөөдөр бид үе мөчний эмгэгүүдийн талаар хаа одоо мэрэгчлийн эмчийн өрцөн сэргийлэх зөвлөгөө мэдээллийг та бүхэндээ хүргэх болно. Тэгэхээр энэ талаар студид зөвлөгөө өгөхөөр улсын 1-р төвлөрийн эрхий захирал Мөксайхан эмч өргөд ирсэн. Өнөөдрийн минь төргий. За өнөөдөр. Тэгэхээр миний мэрэгчлэл маань өөр гимтэл согын мэтсэлж эмч. А тэр дотор одоо өвдөг мөрний чиглэлээр илүү нарийнсан учраас тэр тал руугаа ойл өнөөдөр ярилцах юм бол үзэгчдэд арай илүү мэдээллийг хүргэж чадах болов уу гэж бодож байна. Ер нь бол үеийн эмгэг гэх юм бол маш олон төрлийн эмчнэр орно. Одоо хэрэг үе судлалын эмчнэр одоо орно. Дээрэс нь одоо үеийн мэс засалчид орно тийм ээ. Тэгэхээр их өргөн хүрээтэй л дээ. Энэ дээр бол одоо яг чиглэл нь бол ойл өвдөг мөрний чиглэлээр ярил илүү их мэдээллийг хүргэх болов гэж бодож байна. Тэгэхээр ер нь өвдөг за өвдөгний нүдээр хатгаад тэгэхээр өвдгөн дээр ерөнхийдөө ингээд өвчлөлөөр наавд үзэх юм бол 200 гаруй төрлийн өөрчлөлт эмэггүүд баг өвдгөний үеийн дээр. Тэгэхээр тэндээс яг түгээмэл тохиолддог өөрчлөлтүүдийг өнөөдөр ярилцъя. Тэгэхээр яг өвдгөний үеинд бол өөрчлөлтүүд их олон шалтгаантай байгаа. Одоо энэ дээр нэгдүгээр одоо бодисын солилцоо байна. Тухайн хүний одоо буруу зуршлууд байна. Тэгээд дээрэс нь одоо хооллолт идж байгаа хүнс хэрглэж байгаа хүнстэй холбоотой зэрэг юм олон өөрчлөлтүүд за мөн шалтгаанууд байгаа. Таргалалт бас энэ дээр бол маш их. Тийм шүү дээ тий. Гол шалтгааныг үүсгэдэг. Эннээсээ хамаарад өвдөгний үед одоо нэлээд олон төрлийн эмгэгүүд үүсэж байгаа. Энийн нэг хамгийн гол ярьсан юм бол төрөний үеийн өрөвсөл бүтцийн өөрчлөлт гэдэг хамгийн их тохиолддог. Тэгэхээр энэ настай улсуудад их тохиолдно. Энэ саяны шалтгаануудтай холбоотойгоор ерөнхийдөө үеийн одоо өвдөгний үеийн тулах цэг өөрчлөгдсөнтэй холбоотой одоо яг тэнхлэгийн өөрчлөлт гэсэн үг л дээ. Одоо өвдөгний үеийн маань яг ингээд нийт өвдөгнийхээ гадаргууд ир жигд ачаалал авч явах хэрэгтэй бол одоо саяны шалтгаануудаас болоод ачаал авах цэгмэн өөрчлөгдөж ингээд ирэхээр нэг газар одоо авах хэвээр ачаал нь хэвэнээсээ илүү ачаал аваад ирэхээр тэнцээ нөгөө гол өөрчлөлтүүд явагдчихэд тэр нь одоо нөгөө өвдөгний үеийнхээ жирэвч мөгөөрсөйг гэмтээчээдэг үеийнхээ мөгөөрсөн гадаргуу гэмтээчээдэг тэгээд цаашлаад одоо нөгөө үеийн ясанд өөрчлөлтүүд ордог одоо ясан ургадаг гэж ярьдэн шүү дээ манайх тийм өөрчлөлтүүд орж эхэлдэг. Өвдөгний гэмтэл чинь одоо дотор яг юуных нь гэмтэл болчихоо гэдгээс шалтгаалаад тэрний дараагийн гам барих нөхөн сэргээх эмчилгээний хугацаа тодорхой болдог. Тэгэхээр одоо тэрийг мэдхэд бол одоо өвдөгний үеинд чинь одоо хамгийн их түгээмэл гэмтдэг бол өвдөгний үеийн жирэвч мөгөөрс гэж байгаа. Тэрийг одоо нэг миниск гэж ярьдаг, хагас сар мөгөөрс гэж ярьдаг тийм үү. Тэр нь бол одоо өвдгийг хооронд нь хоёр ясыг хооронд нь одоо ингээд тусгаарлаж зөөлөвч болж өгдөг. Одоо машинаар ярих юм бол одоо амортизаторын үүрэг гүйцэтгэдэг. Ийм уяатан чанартай ийм зүйл байдаг. Энийг гэмтэл их байдаг. Энийг одоо бас яг энд ямар эмчилгээ хийчихвэ? Энэ урагдсан жирэвч мөгөөрсийг бид нэр одоо авчих уу эсвэл буцаагаад ойчих уу гэдгээс шалтгаалаад одоо мэсслийн дараах нөгөө нөхөн сэргийх эмчилгээ чинь гэхэд өөр өөр байдаг. Одоо хэрвээ жирэвч мөгөөрсийг бид хүн буцаагаад ойх юм бол жирэвч мөгөөрс чинь өөрөө ихэнх хөв нь усны агуулмжтай, цусан ангамж багтаа байдаг учраас соривж идэхдээ маш их хугацаа шаарддаг. Тийм учраас одоо буцаагаад ойж бэхэлсэн тохиолдолд бол
одоо доор хаяж нэг сар хөдөлгөөн хязгаарлах, хүн зэргийн хэмжлэгээ хийх юм шаардлага тохиолдоно. За хэрвээ буцааж ойж бэхлэх боломжгүй тийм урагдл гэмтэл байх юм бол тэр урагдсан хэсэг нь үеийн хөдөлгөөнд цаад болохоргүй зөвөр өгөөд хараггүй өөлж авдаг тэрийг. Ингээд тэр хэсгийг авсан тохиолдолд бол одоо мэсслийн маргаашнаас эхлүүлээд буцаад хөнгөн ачааллаа аваад хөдөлгөөнд ороод явах боломжтой. За дараагийн нэг нийтлэг тохиолддог гэмтэл өвдөгний үед үүдэг ур чагтан холбоос гэж байдаг. Тэр ур чагтан холбоосын гэмтэл бол маш их түгээмэл байдаг. Манай ард иргэд мэн тэр талаар нэлээд ойлголттой байдаг шүү дээ. Одоо хамгийн их хүмүүсийн түгээмэл мэддэг юм нь одоо манай Олимпийн аварга Төвшин Баяр аваргын өвдөг гэмтэн тэр бол тэр ур чагтан холбоосны гэмтэл байсан. Тэгэхээр тэрний гэмтэл бол их түгээмэл байдаг. Энийг бол манай улсад бол сүүлийн 7-8 жил хугацаанд бол нэлээд оншилж эмчилгээг нь бол улстай нутгшуулсан гэж ойлгож байна. Одоо байнгын өдөр тутмын хийгддэг мэсэл гэж ойлгож байна. Энэ шүрмэс тасарсан үед энэ шүрмсийг буцааж ойх ямарч боломжгүй. Ойод буцаад нөгөө шүрмэс нь үүргээ гүйцэтгэх юм боломжгүй болчихдээ. Тэгэхээр бид бүхэн энийг орлуулж өөр шүрмсээр орлуулж хийж өгдөг гэсэн үг л дээ. Тэр шүрмсийг нь одоо өөрөөс нь авч болно. Өөрөөс нь одоо төдийлөн нарийн үйл ажиллагаанд оролцдоггүй шүрмсийг аваад орлуулад хийгээд өгөх арга байна. За нөгөө дараагийн нэг асуудал бол одоо донороос шүрмс авч хийдэг, тусгаалan бэлтдсэн шүрмсийг авч хийдэг. Дараагийн нэг нь бол хиймэл шүрмс хийх. Ийм гурван арга байдаг. Тэр энэс хамгийн одоо манай улсад түгээмэл хэрэглэгдэж байгаа нь бол өөрийнх нь шүрмсийг авч хийж байгаа. Эднэр бол өөрсдөөсөө давуу тал болон сул талтай тийм үү. Өөрийнх нь шүрмснээс авахар мэдээж хүнд чи хэрэггүй эд эрхтэн гэж байхгүй шүү дээ. Тэр талаараа энэ бол сул талтай боловч одоо өөр юм өөртөө тохирох таарх нь илүү гэдэг утгаараа давуу тал нь үүсэж идэг учраас манай улсын хувьд бол энэ өөрөөс нь авч хийх энэ мэтслийг бол илүү их түгээмэл хийдэг. За сүүлийн сая энэ жилийн хувьд бид бүхэн одоо энэ дэр одоо нөгөө донорын гэж яриад байгаа шүрмсийг бид нэр авч хэрэгжилж байгаа. Бид нэр одоо манай эмчилгээ эргэтэн шилжүүлэн суулгах мэсслийн төвдөө эргэтэн шилжүүлэн суулгадаг. Тэр улсуудаас одоо эргэтний навж байгаа тархины өвчлөлтөд донор эргэтний навж байгаа улсуудаас бас энэ орлуулж хийж болох боломжтой юм шүрмсүүдийг наваад тэгээд энийг нэг гэмтсэн хүнд хийж өгдөг. Энэ нь бол одоо бас нэлээд давуу талуудтай. Өөрөөс нь шүрмсийг наваад гэмтээгээд авахгүй. Гэсэн мөртлөө яг одоо хүнээс нь хүнд нь авч хийж байгаа учраас бас илүү наалдаж өөр юм болж идэх юм боломж бүрддэг. Аа ингээд дараагийн нэг түгээмэл тохиолддог өвчлөл нь бол одоо үений нэг мөгөөрсөн гадаргууны гэмтэл. За. Үйин чинь одоо чөлөөтэй хөдөлж явах ямар нэгэн зөвөргүй байхын тулд юм мөгөөрсөн гадаргуугаар одоо үений яснууд маань ингээд хучаастай байж байгаа шүү дээ. Энэ маань янз бүрийн шалтгааны улмаас саяны миний ярьдаг жирэвч мөгөөрсний ур чагтал холбоосны гэмтлүүдийн үед энэ мөгөөрсөн гадаргуу маань гэмтчихдэг. Ингээд бид нар мөгөөрсөн гадаргуугаа буцааж бүтэн болгох шаардлага үүснэ. Тэгэхгүй бол одоо нөгөө ясыг хамгаалж яадаг тэр хөдөлгөөнийг чөлөөтэй явуулж яадаг гэдгээр гэмтчих хараа зөв үрэхтэй байдаг. Тэгэхээр энэ дээр бол бас эмчилгээний олон аргууд байгаа. Дурангийн мэсслийн үед одоо энэ гэмтсэн мөгөөрсөн гадаргууг одоо буцааж төлжүүлэх цааш нь одоо ийм юунууд үүсэх одоо энгийн яриагаар бол одоо ийм нүхнүүд үүсгээд тэрнээс нь цаанаас нь цусан ангамж нь гарч ирээд энэ мөгөөрсөн гадаргуу маань ингээд буцаад төлжчихэдэг ийм байдлаар эмчилж болно. За дараагийн нэг эмчилгээний арга нь бол одоо сүүлийн үед ер нь нэлээд олон улсад эрчимтэй хөгжөөд байгаа одоо энэ үүдлээсээ эмчилгээг бол их том хэмжээний өөрчлөлт ийм үед бол хэрэглээд нэлээд үр дүнтэй байгаад байгаа. Энийг бол одоо манай улсын хувьд, манай эмчилгээний хувьд одоо нэлээд нэвтрүүлэх ийм зорилготой ер нь анхны хэдэн тохиолдлуудаа хийсэн үр дүн сайтай байгаа. Цааш нь өшөө илүү хөгжүүлэх ийм зорилготой байгаа.
Тэгэхээр энэ дээр одоо манай улсын хувьд бол одоо хүүн зүсний банк гэж байдаггүй. Тэгэхээр энэ дээр манай имлэг юм хүүн зүсний банк байгуулах гэдэг энэ ажил маань нэлээд өргөжтэй явж байгаа. Тэгэхээр эхний шинж тэмдэг за өвдөг, за өвдөгний өрөвсөлгээ явж байгаа. Хүндрэл нь бас яаж илэрдэг юм бол ягаад би ингэж сууж байна гэхээр ер нь ингээм амьдрал дээр харахаар ингээл өвдөгний нүдээр хатгаад өвдөд гэдэг яваад байдаг хүмүүс их олон байдаг. Гэтэл нөгөө яг эцсийн дараа дарынх нь үр дагавар нь ч юм уу альва нөгөө нэг дам дамаа нөгөө өвчтөн нөгөө цаг хугацаа гэдэг аюул чухал зүйл гэдэг шүү дээ. Тэ энэ дэр одоо үр дагавар нь одоо яг ингээд эмчлэгдэхүү удах юм бол яг ингээд саяны ярьсан дараалал нэг нэгнийхээ гимтэйгээд явчихдаг. Одоо хэрэв жирэвч мөгөрсний урагдл байхад тэр гимчлэхгүй удаан явах юм бол нөгөө үеийнхээ завсар авчулагдаж ингээд тэгэлж явж байгаа. Нөгөө үеийн мөгөрсөн гадаргуу маань тэрэндээ идэгдчихдэг. За тэгээд нөгөө ур чихтэн холбоос тасарсан эмчлэхгүй яваад байхаар нөгөө үеинд чинь эмгэг хөдөлгөөн хийгдэт байдаг. Тэр хөдөлгөөн болгонд ачаалл авах эсвэл газар очиж ачаалл авах гэдэг. Тэгэхээр жирэвч мөгөрсөө гэмтээдэг. Нөгөө үеийнхээ гадаргуу гэмтээдэг. Эннээсээ болоод цаашлах юм бол нөгөө үеийн нөгөө хөлний тэнхлэг алдагдна гэж байгаа шүү. Тэрний хүндрэл гардаг. Үеийн тэнхлэг алдагдсан тохиолдолд удаан явах юм бол энэ нь өөрөө арц гэсэндээ бас ингээд өөрчлөлт өгч эхэлдэг. Одоо нэг хүн доглоод удаа явахаар тэр талгаа ингээд дагаад арцны байрал өөрчлөгдчихдөг. Арц ясны байрал өөрчлөгдөд ирэхээр энийг дагаад нөгөө нурууны маань байрал өөрчлөх нурууны хазалт бий болчихдөг. Ингээд нурууны хазалт бий болоод удаа явах юм бол энэ маань одоо нөгөө нурууны диск маань зүлхээддэг, мэдрэлээ дарддаг, нухсаа дарддаг ийм хүндрэлүүд өгөөд ингээд явах юм бол одоо бүр амь насанд хүртэл хүрэх юм аюул эрсдлүүд бол гардаг л та удаа явах. Өвдөгний одоо өвчлөл нь яг бидний амьдралын хэм маягтай илүү холбогддог уу? Эсвэл одоо дийлэнх шалтгаандаа гэмтэл ч юм уу те гадны нөлөөтэйгээр ингэж өрөвсөх өвдөх магадлал нь их байгаа гэдэг үү? Тэгэхээр одоо нэг залуучуудад тохиолдож байгаа нь бол гэмтэлтэй холбоотойгоор их байгаа. За настай хүмүүсд тохиолдож байгаа нь бол энэ амьдралын хэм маяг буруу зуршил, энэ хооллолт, энэ эрсдэс, уур амьсгалтай ингээд холбоотой байна. Одоо өвдөгний үед одоо тэр настай улсууд гарч байгаа өөрчлөлт мэн тэр тэнхлэгийн өөрчлөлтөөр эхэлдэг гэсэн шүү дээ. Тэр мэн одоо тэнхлэгийн өөрчлөлтөд ирэхэд бид инженеэр бол одоо нэг маяг гэдээ яриа сурцсан шүү дээ. Тэр мэн хамгийн гол энэ одоо өвчлөлт хүндрэх шалтгаан болж өгдөг. Тэнхлэг алдагдах. Тэр мэн юунаас үүдэлтэй вэ гэхээр одоо нэгдүгээр биеийн жинтэй холбоотой. Тэжтэй. Сүг ачаал авдаг. Дээрээс нь энэ хоол хүнсээр нэг хангалттай кальци, витамин А, Д витамин авч чадахгүй болохоор ясны сэргэжилт үүсдэг. Ингээд ясны сэргэжилт үүсчин дээр нэмээд нөгөө илүүдэлжин өгөөд ачаал өгөөд ирэхээр нөгөө яс маань юугаа даахгүйгээр одоо ингээд яс маань ингээнээр л одоо мөрийж эхэлдэг тийм үү? Мөрийгэд эхлэхээр нөгөө тэнхлэг маань алдагдаад нэг газарт илүү их ачаалл өгөөд эхэлдэг. Одоо тэр нэг газар гэж байна бол одоо ярих юм бол өвдөгний үеийн их хөвчлөлт нь доктор талдаа тиймэрхүү өөрчлөлт өгдөг гэсэн доктор хажуу талд. Аа өвдөг мөр гэж хоёлаа ярьсан тий. Тэгэхээр өвдөгний мөрний өвчлөл ер нь хэр түгээмэл байдаг юм бол мөр гэхээр би бас яг уншиж байгаад мөрний ийм юм өвчлөлүүд байдаг юм байна гэсэн мэдлэгтэй босноос биш. Бас нэг тийм түгээмэл биш үү эсвэл би бас сайн мэдгүй байгаа гэдэг нөө мөрний өвчлөлийн талаар хоёлаа үргэлжлүүлээ нэмэлт мэдээлэл өгье. Тэгэхээр ер нь нэг юм байгаад байгаа. Одоо анх манайх энэ өвдөгний үеийн дурангийн мэдсэлийг анх ер нь 11-12 онд үр их нутгшуулж эхэлсэн. Одоо өдөр тутмын мэдсэл болгож эхэлсэн. Яг тэрийг ингээд эхэлж явах явцад бол энэ өвдөгний үеийн дурангийн мэдсэл хийх шаардлагатай ийм өөрчлөлттэй улсууд цөөхөн байдаг юм шиг тэгж ажиглагдж байна. Гэтэл одоо өнөөдөр яаж ийм гэхээр энэний өвчлөл өөрчлөлт бол маш их байна. Тэгэхээр энэ яасан гэхээр тухайн үед бол одоо яг онцлогддгүй юм уу тэрийг мэддгүүгээс болоод энэ өөрчлөлтүүд бага байна гэдэг тийм дүгнэлттэй байсан. Тэгэхээр одоо мөрний үеийн үед бас мөн адил байгаа. Багван гэсэн боловч
бага байгаа юм шиг боловч одоо өвдөгний үеийнхээ өөрчлөлтөөс ч их байх юм магадлалтай. Ер нь олон улсад бол тийм байгаад байна. Энийг яг оншилдаг, эмчилдэг газруудад бол бага өвдөгний үеийнээс илүү их байгаад байгаа мөрний үеийн өөрчлөлт. Тэгэхээр манай улсын хувьд бол одоо яг нэг мөрний үеийн одоо энэ оншилго, эмчилгээний асуудал одоо ер нь нэлээд сүүлийн жилүүдэд сайжирж байна л доо. Одоо хамгийн гол оншилгооны асуудал бол одоо нэг эмрэйн зураг авах л тийм. Тэргээр бол бүх нарийн мэдээллүүд гарч ирдэг. Тэрнийхээ дагуу одоо эмчилгээгээ сонгож хийдэг. Эмчилгээний сонголтын нэг гол түгээмэл хийгддэг нь бол мөрний үеийн дурангийн мэсэл байхгүй. Тэгэхээр мөрний үеийн дурангийн мэсэл маань одоо сүүлийн нэг хоёр жилд л одоо нэлийн эрчимтэй манай улсад хөгжөөд байна л дээ. Мөрний одоо өвчлөлийн гол шалтгаан яг юу нас болж байна? Энэ нь бол их бас олон шалтгаантай байгаад байна. Хамгийн гол шалтгаануудын нэг бол одоо бас энэ насжилттай холбоотой үеийн бүтц өөрчлөгдөх өрөвсөл болох тэрнээсээ дамжираад одоо яг үеийн нэг холбоосууд гимтэх, үеийн уут гимтэх, одоо үеинд байдаг шүрэмсүүд гимтэх иймэрхүү асуудлууд түгээмэл байна. Дараагийн нэг асуудал бол бас гимтэл. Гимтэлтэй холбоотой бол мөрний үеийн өвчлөлүүд бол их байна гэж үзэж байна. Илэрх шинж тэмдгийн тухайд мэдээлэл өгвөл ер нь ингээ хүмүүсийн нийтлэг ойлголтоор бол за ингээл нэг хатад өвтгөхөд ингэдэг гэдэг нэг мэдээлэлтэй байгаад байдаг бол яг мөрний нүвчлийн үед яг ямар шинж тэмдэг илрээд бидний ямар зовөр өгөөд бол бид нар дараа дараагийн одоо шатл эмнэлгүүдтэй эмч нартай хандах хэрэгтэй байдгийн бол тэгэхээр шинж тэмдэг өгдөггүй юу? Мөрний өгөлгүй яах вэ? Мөрний тэгэхээр бас одоо энэ бүтцээс эхлэхгүй бол одоо бас мөр чинь өөрөө бас төрөний ярьсан мөрний уут мөрний одоо гурван төрлийн холбоосууд байна. Дахиад дээрэс нь мөгөрсөн гадаргуун байна. Дээрэс нь энэ үе мэн дэшээ игэм яста харьцчихэдэг. Эднэрийн аль нь гэмтж вэ, аль нь өөрчлөлтөнд орж вэ гэдгээ шалтгаалаад шинж тэмдгийн харилцаа эдлэв. Ер нь түгээмэл илэрдэг шинж тэмдэг нь бол өвдөлт. Дээрэс нь бас мөн өөрчлөлийн шинж тэмдгүүд. Дараагийн нэг бол шинж тэмдгийн хөдөлгөөний одоо нэг далайцууд алдагдах. Ингээнэр бол одоо гараа өргөж чадахгүй болох. Гарын одоо ихтэй хөдөлгөөн. Тийм, доош хөдөлгөхөд хэцүү болох. Нөгөө хөдөлгөөн хязгаарлагдах, тийм. Иймэрхүү шинж тэмдгүүд илүү их түгээмэл илэрдэг. Эмчилгээний хувьд мэдээж одоо яг түрүүний таны өвдөгдөж жишээ авсан шиг одоо юунаас шалтгаалаад өөр өөр байдаг баг, тийм. Тэгэхээр мэдээж одоо удаа яваад хүндрэл нь яг ямар байдаг юм бол дээрэс нь ямар ямар төрлийн эмчилгээ хийгддэг, Монголд бас хийгдэх боломжтой цаашид ё байгаа зүйлүүд нь юу байгаа л. Тэгэхээр одоо ерөнхийдөө хамгийн мөрний үеийн дээр түгээмэл тохиолдоод байгаа юмхүүд нь бол одоо энэ нэгдүгээрт энэ мөрийг өргөгч шөрмөс гэж байдаг. Одоо тэр нь хэллэгээр бол ректотрикаф гэж байдаг. Тэрний урагдл бол хамгийн их тохиолддог. Шалтгаан нь юу вэ? Тэр нь нэгдүгээрт гэмтэл. Хоёрдугаарт одоо тэр яс сургалттай холбоотойгоор нөгөө шүрэмсүүд маань ургасан ясанд одоо ингэ нэг ил одоо ингэж илэгдэх холгогдох тэрнээсээ болоод шүрэмсүүд маань гимцдэг. Дараагийн нэг түгээмэл тохиолддог бол тэр ярьсан ясны ургалт тий. Тэр ясны ургалтыг эмчлэхгүй удаан явснаас болоод игэм ясны одоо ингээнэр бол игэм ясны доод хэсэгт мөрний үштэй харьцдаг хэсэгт яс ургачдаг. Тэгээд тэр нь хөдөлгөөнд нөгөө шүрмэс булчингаа ингээд гимтэгэд идэг. Энэ юмгууд их тохиолддог. Энийн үед бол хамгийн гол хийгддэг юм нь бол мөрний үеийн дурангийн мэсэл гэдэг. Баярлалаа. Тэгээд хоёлаа нэвтрүүлгийнхаа 2 дугаар хэсэгт үргэлжлүүлээд үзэгчтэй яг хэрэг хөвчний талаарх яг мэрэгжлийн эмчийн зөвлөгөөг та бүхэндээ хүргэх болон тун утгахгүй иргэд олцоцгаая. Сайн бацхан уу, Гэмлай доктор зөвлөж байна.
Үе мөчний өвчлөл тэр дундаа түгээмэл тохиолддог бидний хэл зайлснаар өвдөгний үеинд яс ургахгүй юу? Остеоартрит өвчний талаарх зөвлөгөө мэдээллийг та бүхэндээ хүргэж байна. Өвдөгний үеийн остеоартрит өвчин нь үеийн тэжээлийн дутагдалтай холбоотойгоор мөгөөрсний эрүүл бүт залдагдаж, яс мөгөөрсний гадаргуу хэлбэрийн алдан барцайж, эвдэрч, зах эремгээр нь ясан ургацгүйд ургахыг хэлнэ. Өвдгэнд яс ургах үе дараах зовирууд илэрнэ. Үүнд гэмтсэн үеэр өвдөн, шатаар өгсөх, буух, удаан алхах үед өвдөгний үеэр өвдөлт ихсэж хатгуулж өвдөнө. Өглөөний хөшин 30 минутаас илүү үргэлжлэн, хөдөлгөөнгүй удаан суусны дараа өвдөгний үе хөшиж өвдөнө. Өвдөгний үений хөдөлгөөний далаац буурна, өвдөгний үеэр шаржигнан дуурна. Өвдөгний үеинд яс ургах үед хэрэглэх эмийн бүтээгдэхүүнийг танилцуулж байна. Англи улсын Nature's Aid компани глюкозамин сульфат, хондроитин сульфат өндөр тунгаар агуулсан шингэн болон шахмал хоёр бүтээгдэхүүнийг өдөр бүр хэрэглэхэд мөгөөрсний нөхөн төлжилтийг сайжруулна, үеийг сэргээж мөгөөрсний гэмтлийг бууруулж хамгаална, үений шингэний үүсэлтийг нэмэгдүүлнэ, үений уян хатан байдал болон үе орчмын цусан хангамжийг сайжруулна. Мөн Гемалайдара компани үений өрөвсөл дарж өвдөлт намтаах хүчтэй үйлдэлтэй эмийн урмлуудыг агуулсан Porta M, Porta тосон дөрглийг хослуулан хэрэглэхийг зөвлөж байна. Rumelay Porta M-д Boswellia Serrata эмийн ургамал нь шахмал бүлт 240 мг агуулагдах бөгөөд үений өрөвслийн үед ялгарах простагландин бодисыг ялгарлтыг дарангуулж өрөвслийн хүчтэй дарж өвдөлт намдана. Мөн Rumelay Porta M-ын дэлхийн алдартай өрөвсөл дарж өвдөлт намдах үйлдэлтэй эмийн ургамлууд болох чихэр өвс, гүгл модны давирхай, альпинга, галаанга зэргийг агуулсан байдаг. Rumelay Porta M-ийг нэвширэхээр өдөрт 2 удаа хоолны дараа ууж хэрэглэнэ. Rumelay тоосон мөн ижил эмийн ургамлын найрлагатай бөгөөд үений хэсэг газрын цусан хангамжийг сайжруулах, өрөвслийг дарж өвдөлтийг намдах үйлдэлтэй бүтээгдэхүүн юм а. Өвдөж өрөвсөн үед өдөрт 3 удаа түрхэж хэрэглэнэ. Гэмэлай докторийн зүгээс та бүхэндээ өвдөгний үед яс ургах өвчин буюу остеоартрит өвчний үеийн зөвлөгөө мэдээллийг хүргэлээ. Хэмж нэвтрүүлэгтэйгээ хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид өнөөдөр үе мөчний эмгэгүүдийн талаарх урьдчилан сэргийлэх зөвлөгөө мэдээллийг нэгдүгээр эмнэлгийн эмчлэгийн эмч нартай хамтран та бүхэндээ хүргэж байгаа. Тэгээ нэвтрүүлгийн 2 дугаар хэсэгт Улсын 1-р төв эмнэлгийн хэрэг үе судлалын үе сэргийлэх төв их хэмж хөлгөө эмч урагцсан энэ өдрийн мэнд төргий. Өдрийн мэнд. За тэгэхээр хэрэг хөвчлийн талаар хоёлаа үзэгчтэй бас ерөнхий ойлголтыг эхлээд үгэй. Хэрэг гэдэг өвчин байна. Ерөнхийд бол бас их тодорхойлоход хэцүү. Манай олон эмчнэр үений өвчин, хэрэг өвчин гэдэг бас энэ талаар аягүй олонд байдлаар тайлбарлаж өгдөг байгаа. Зөвхөн үзэгчтэй илүү тодорхой ойлгомжтой болгохын тулд юу гэж хэлэх вэ гэхээр энэ үеэр илэрдэг маш олон төрлийн өвчин бүлэг өвчнүүд байдаг. Маш олон төрлийн бүлэг өвчнүүд байдаг. Энэ нь болохоор уушгиг гэмтээдэг, зүрхийг гэмтээдэг, бөөрийг гэмтээдэг янз бүрийн хүндрэлээр илэрдэг энэ өвчнүүд байдаг. Эднийг нэг бүхэлд нь л юу нэг хэрхэн төрлийн эмгүүд гэдэг байгаа. Ганцхан үеэр хязгаарлагддаг. Олон төрлийн системээр нь тогтолцоогоор нь гэмтээдэг энэ төрлийн эмгүүдийг хэрхэн төрлийн өвчин гэж нэрлэдэг гэсэн үг. Хэрхэн өвчний дотор ер нь ойролцоогоор 100 гаруй бүлэг төрлийн бас өвчөөр нэг нэлээ олон төрлийн эмгүүд ордог гэсэн үг байж байгаа. За энэ өвчнүүд нь бол бүгдээрээ тодорхой хэмжээний нэг шинж тэмдэг нь болохоор үений өвдөлт хавталцаа өөр байдаг учраас. Хэрхэн төрлийн эмгүүдийн хамгийн том жишээ болох юм бол одоо бидний яриад байгаа манай монголчуудын хамгийн их андуураад ревматизм эмгэг гэж яриад байгаа. Би бас яг андуурж болохсан. Ревматизм эмгэг гэдэг маань өөрөө уул нь яг нарийн дээр ярих юм бол энэ бол одоо хоолойны ангин гэж бид нар ярьдаг шүү дээ тийм ээ. Хоолойны анги хоолойны бактери стрептококк гэдэг нэртэй бактери байж байгаа. Энэ бактери маань өөрөө хоолонд ороод үржээд тэдгээр нь их хэмжээгээр ингээ үржээд биеийг ингээд гинтээгээд халуурж бүлээрээд юм гот хүний бие нөгөө турхайн бактери эсрэг одоо тэр бактериг устгах гад одоо хүний бие чинь хамгаалах эсүүдэр уур гэдэг ялгуулдаг хамгаалах уургнууд ялгуулдаг гэсэн. Энэ хамгаалах уургнууд нь их хэмжээгээр ялгараад эхлэхээр нөгөө тухайн бактери устгахаас гадна цаашаа эн чинь нөгөө өөрийн биеийн уур учраас бас цусаар эргэлдэх боломжтой. Ингээд цусаар их хэмжээгээр эргэлдэж явж байхдаа одоо хангийн их очиж гэмтээд гэсэн болохоор зүрхний холбогч идэж байдаг хэвхэв. Тэр зүрхний холбогч идэнд тэр стрептококк гэдэг бактерийн хортой нь бас зарим нэг төрлийн бүтцээр ижил байдаг учраас тэрийг нь очиод устгах гад дайраад байдаг. Энээсээ болоод зүрхний одоо олмол гажиг үүсдэг ийм өвчнэг болон зүрхний одоо ревматизм гэж нэрлэдэг. Ревматизм нь бол яг хурц үедээ бол үений хавдалт өгч болдог
Тэрнээс биш энэ бол эргэшгүй үеийн одоо эмгэг өөрчлөлт үүсгэдэг одоо тахирдтоо болох ч юм энэ тэн дэ том гимтэл үүсгээд үлдээдэг юм бол байдгүй. Гол асуудал нь болохоо зүрхний холбогчдыг гимтэж дүүч. Ялгааны нөхөн шүү дээ тий. Үеийг бол амир сүртэй гимтэж тэртэл гимтэл үүсэхгүй. Зөвөр ерөөхд бол зүрхээ гимтгээ зүрхний холбоогчийг үүсгэтгэл гэсэн үг болж байна. Тэг хэрэг өвчний одоо шалтгаан нь юу гэж болох вэ? Ревматизм гэдэг ага энэ эмгэг маань өөрө болохоор нэлээд бас ноцтой өвдөлт үүгэн. Маш их өвдөн, хавдна, зовирлын босч чадгаа болно, хэвтэрт орж болно. Энэ юуроосо хүндэрх юм бол энэ бол цаашаагаа яваадас энэ түрүүн шалтгаан гэж асууж штэ. Стрептококкед бактерийн уулын шалтгаантай болчиход байгаа. Гэтэ энэгэнд нь өвчлөлт нь бас тодорхой хэмжээний нөгөө удамшлын тухайн хүний хүчин зүйл тухайн хүний өөр их бие махбодын онцлог бас нөлөөлөд байгаа байхгүй. А тэгээд энэ өөр ингээд зүрхээ ингээд гэмтээгээд явлаа гэж бодоход бас цаашаа тусаар ирэгдээд улам хүндрээд ах юм бол үе мөчөөсөө гадна зүрхийг яг тухайн хурц үедээ гэх юм бол бөөрийн хүртэл хурц өрсөл үүсгэж болдог байгаа. Энэ төрлийн өвчтөд өвчлөлттэй хүмүүс манад хэр түгээмэл байдаг вэ? Судалгаагаар ч юм уу тий нэмэгдэх хандлага нь бас хэр байдаг вэ? Ревматизм гэдэг юм нэмэг нь уул насан төрсөн хүнд их хавар л та. Тий 5-15 насны одоо дархлаа тогтолцоо нь бас бүрэн хэлбэржиж тогтворжиж амжаагүй байж байгаа хөх тий. Энэ насны хүүхдүүдэд л хэвчлэн ревматизм юм бо тохиолддог. Энэ үедэл зүрх нь гимтдэг. Тэгээл цаашаад том болоод насан туршдын зүрхний хавхлагын эмхтэн хүмүүс болоод ирдэг гэсэн. Хэрэг өвчний одоо эмчилгээ нь оншилгоо нь яаж явагддаг бол? За ер нь бол тухайн өвчтөн байна мэдээж яг түрүүн би ярьсан үеэр өвдөж болдог өвчин учраас үений хавталт өвдөлт илэрч болно. Дээрээс нь хал уурна, биеэр туурлт гарна. Бас арьсан дээр нь гүвдрүү туурлт гарч болно. Тэгээд амьсгалах хэцүү болох ч юм уу тийм ээ. Бас зүрхээр өвдөх, зүрх дийсэх гэх мэт шинж тэмдгүүд гарч болдог. Хэрэг өвч юм байна. Бидний нэг эмчилгээний хувьд эмчилгээг бол тухайн үед нь бол яг хурц өрсөлттэй гэж бодож өрслийн эсрэг эмчилгээний таг гэх юм бол та. Тэр нь болохоор өрслийн эсрэг дааврын бус бэлтгэлүүд их явдаг гэсэн. Тэгээд өрсөл маань тухайн үед намдаад хурц өрсөл маань намдсны дараа бид нар нөгөө стрептококк гэдэг бактерийг дахиж халдвар авахаас нь сэргийлэх эмчилгээ нэмт хийж эхэлдэг гэсэн үг байгаа. Тэр нь нөгөө манай арт өмнө аягүй сайн хэд мэддэг пенцилин, дицилин тэргээд нөгөө пенцилин жи гэдэг эмчилгээ нэмт хийж өгдөг гэсэн. Ер нь бол энэ ревматизм эмгэг ревматизм гэдэг яриад байгаа энэ өвчин байна болохоор хэрхэн цочмог чичрүүдс гэдэг нэртэй өвчин юм Монголоор. Манай хүмүүс яриад байгаа тэр хэрх гэдэг яриад байгаа үнэ ревматоидны артрит буюу хэрх төст үений өвчин гэдэг бас нэг өөр өвчин орж яриад байгаа. Тустай хоёр бүр ярих юм. Тустай нэг үү хэрх гэдэг нэр орчин гутлын хүмүүс ингээ хоорондоо ингээ өөрчлөлөд нэг танихгүй одоо анзаарахгүй би нэг хоорд хойж утгаад байгаа юм байна л та. Энэ ревматоидны артрит буюу одоо хэрх төст гэдэг өвчин насан турш хүнд нийлэг илбэг. Энэ бол зүрхний тийм холбогчдын эмгэгдөр бол үүсгэдэг өвчин биш. Энэ бол үений аягүй хавталт өвдөлтөөр илэрдэг тийм өвчин архаг өвчин. Энэ өвчин ревматоидны артрит гэдэг энэ хэрх төст өвчин байдлаар эргэшгүй үений өөрчлөлтөнд оролцдог, тахирд туу болгодог, үений өрөвслөс гадна цаашаага гүнзгий ирэх юм бол уушигны өрөвсөл, хөөрний өрөвсөл гэх мэт дотор их нүрг ордог бас энэ юм төрлийн өвчин яриад. Энэ хоёрыг хоорондоо хангих холж хутгадаг гэсэн үг байхгүй. Тэгэхээр эрт үед нь одоо оншлох тий, эмчлэх тэгээд яг энэ тал дээр нь бас нэмэлт мэдээллийг өгвөл одоо нөө тухайн эрхтний хувьд нөө хэр нөө эмчилгээ сайн авдаг эрхтэн гэл нэг ярддаг шээ яг тэрнтэй адилтгаад ярил. За ревматизм маань хүүхдэд тохиолдог өвчин бол мэдээж яг даарч хүрэхгүй бай. Тийм ээ. Тогтмол биеийн төрөөр хичээлэх, витаминлэг хоол хүнсэндээ хэрэглэх аль болох өвдөхгүй байх л гэсэн үг шүү дээ. Тэр чинь хоол өвдөхгүй хүн гэж өөрөө ховорлоо. Гэтэл тэрнээсээ ажиллах сайн сэргийлэн л гэсэн үг. А тэр ревматоидны артрит гэж яриад байгаа манайхны андуураад байгаа тэр нөгөө том хүмүүсийн хэрэг гэдэг яриад байгаа нөхөр өвчин байна болохоор энэ нь болохоор үндсэн уг гарал нь болохоор удамшлын болоод явчих гадтай дээрээсээ тэгээд дээрээс нь бас энэ дээр нь болохоор эмхтэй гормон их нөлөөлдөг болтой гэсэн судалгаа олон улсад агиих байдаг. Ягаад гэвэл эмхтэйчүүд их өвддөг, эрэгтэй хүмүүс харьцангуй бага өвддөг. Тэгэхээр энэ дээр удамшил ярд өгчөөр өөрчлөлт яг сэргийлэх бол боломж байхгүй. Эмчилгээ нь эмчилгээний хувьд гэх юм түүхс эмчлэх яг ревматоидны артрит буюу хэрэг төст өвчинд байна түүхс эмчлэх тохиол одоогоор л тийм нээлт бол дэлхийн шинжлэх ухаанд бол байхгүй байна. А дандаа намжуул байдалд оруулах гэсэн арга хэмжээний эмчилгээ хийж байгаа. Дандаа одоо урт хугацааны юм ууж эмчийн хяналтанд явдаг юм хүч гэсэн. За мөсөх эмчээс асуухад ер нь яг үе мөчний яг маш олон төрлийн өвчлүүд байна да. Жишээлбэл зарим өвчлөлийн хувьд
ингээд эмчилгээ тий эмчилгээнь манад нэвтэрсэн одоо тушигч байгаа эсвэл хүлээлтийн байдалтай эсвэл аль 2000 хэдэн оноос манайхан ингээд эмчилгээг нь оруулаад ирсэн ч юм уу зарим өвчний хувьд эмчлэх боломжгүй байгаад байна тий. Тэгэхээр ер нь яг энэ уян мөчлөлийн өвчлөл төр нэг манай ард ард иргэд өөрсдөө юун дээр их айлуу анхаарах хэрэгтэй юм. Энэ талаас нь жоохон мэдээллийг нэмж өгөөч. Тий. Тэгэхээр одоо ер нь дэлхийн нийтийн анагаах ухаан маань ерөөхдөө өөрчлөсөн сэргийлэх. Тий. Эрт үед нь илрүүлж эмчлэх тал руу явж байна шүү дээ. Тэгэхээр бид бүхэн энэ өвчлөлүүдээс ялангуяа энэ уян мөчлөлийн өвчлөлүүдээс өөрчлөсөн сэргийлэх талд нь бас манай ард иргэд маань илүү их анхаарах мэдлэгтэй, эрүүл мэндийн талаар боловсралтай. Тэрийг хадагаад аливаа өвчнөөс өрсөн сэргийлж чаддаг болох нэг чухал аа. Тэгэхээр энэ дээр бол нэгдүгээр бас осол гэмтэл дийлэнхийг эзэлдэг учраас энэ одоо гэмтэхээс нэгдүгээр бол одоо байнгын болгоомжтой сэргийлж явах хэрэгтэй. А хоёрдугаар энэ яг энэ эрсдэлтэй үедээ тийм одоо нас нэлээд одоо 40 гараад ирэхээр нөгөө биологийн нэмэлт бүтээгдэхүүнүүдээ бас хэргэлдэг энэ кальцийн зүтгэлээ нөхдөг жингээ барьдаг яг нөгөө хэвэн биеийн жингийн индекс гэж болно шүү дээ. Тэрнийхээ дагуу биеийнхээ жингийн индексээ бариад одоо шаардлагатай биологийн нэмэлт бүтээгдэхүүнээ хэрэглээд ингээд эрдэс бодисоо байх ёстой хэмжээнд нь байлгаад ингээд явуудах юм бол одоо энэ үе бүчний одоо энэ өвчнөөр өвчлөх одоо мэсэл хийлэх хиймэл үе суулгах ийм хэмжээнд хүрэхгүйгээр сэргийлээд явуудах 100 боломжтой шүү дээ. Зарим нэгэн одоо энэ сайн хөлгөөмч ярьдаг шиг системийн гаралтай юм юм хүүд биш бол тийм. Тэгэхээр ер нь яг 100% сэргийлнэ гэдэг чинь бидний орсон хүмүүсийн өөрсдийнх нь амьдралын нөө зөв хий маяг дадал зуршил гэдэг олон зүйлээр шалтгаалж байгаа шүү. Тэгэхээр яг мэрэгжлийн эмчээр ингээд ажиллаж байгаа хугацаанд яг иймэрхүү одоо кейсүүд дээр асуудлууд дээр манайхан өөрсдөө яаж ханддаг жишээлбэл бид өмнө нэг дугаар яг хортавдрын одоодны хортавдрын тухай нэвтрүүлэг гэж явах тухай үед эмч нэгэд хортоодны хортавдр гэж онцлогдоод байхад им тангуудаг ч юм уу те өөр ингээд арга зам хайжгаад өвчнөө одоо бүр ямар ч тийм боломжгүй болсон үед нь буцаж хандах юм хөө тохиолдлууд байдаг гэж ярьжсэн. Яг тэрнтэй адилхан магадгүй ингээд орой тулах айскул за нэг хэд хоног явж ийм нэг бариач дээр хэд тотног очио тэгээ буцаад ирээ гэдэг ч юм уу. Иймэрхүү байдлаар үе мөчн дээр хандах хандлагаас их ажиллагддаг юм шиг санагдсан. Тий, одоо ер нь нэлээд хүндрүүлсэн. Одоо мэсслийн эмчилгээ шаардлагатай, тэр дотор хиймэл үе суулгах шаардлагатай хэмжээнд хүртэл хүндрүүлснийхаа дараа ирж үзүүлдэг тохиолдлууд маш их байна. Тэгэхээр эдгээр маань нөгөө ард иргэдийн нөгөө эрүүл мэндийн боловсрал муугатай нэгдүгээр салбартай. Хоёрдугаарт энэ ийм орон нутгаас ийм олсууд их ирдэг. Бид нар одоо нааш ирэх боломж байхгүй сорвод гэдэг тийм шалтгаан ярддаг. А хэрвээ энийг эрт ирэх юм бол одоо шинж тэмдэг илэрсэн даруйд нь ирэх юм бол хүн төрөүний ярьсан одоо нөхөн сэргийг физик эмчилгээ одоо тэр явдлаа засах юм уу иймэрхүү эмчилгээ хөнгөн эмчилгээнүүд тэр тухайн үед нь одоо эмчилж болохоор хэмжээний юмыг бүр тартагдсан тулгах гэж ярьдаг шүү дээ. Тим хэмжээнд нь тулгаж иж ирдэг ийм тохиолдлууд маш их байгаа. Ер нь альва өвчлөл дээр нөө өвдсний дараах зүйл бол мэдээж яг эмчийн 100% одоо ажиллагаа шаардаад байдаг. Тэрнээс өмнө нөгөө өрсөн сэргийлэх зүйлээр өөрсдөө бас хяналт тавьбал заавал эмнэлэг бүр өвчнөө хүндрүүлэхгүй байх гэдээ олон бас эрсдлээс бидрийг хамгаалах боломжтой. Тэгээд нэвтрүүлгийн урилгыг хүлээж авсанд хүлгийн эмчтэй маш их баярлалаа. Тэгээд үргэлжлүүлээд нэвтрүүлгийн 2 дугаар хэсэгт бид яг уй мөчний нэмгүүдийн үед одоо яг хэрхэн яаж оншилдог дээрээс нь сэргийн засах эмчилгээний талаар та бүхэндээ зөвлөгөө мэдээллийг хүргэх болно. Тоотхгүй эргээд олдцгаая. Эхэмч нэвтрүүлгийн өнөөдрийн дугаартай хамт байгаа зэгш та бүхэндээ баярлалаа. Нэвтрүүлгийн эхний хэсэгт нэгдүгээр эмнэлгийн эмч нартай хамтран өвдөг мөрний үеийн одоо эмгүүдийн талаар зөвлөгөө мэдээллийг та бүхэндээ хүргэсэн бол нэвтрүүлгийн 2 дугаар хэсэгт эмийн эмчилгээ болоод үр сончилгааны талаар та бүхэндээ урчин сэргийлэх, чиглүүлэх зөвлөгөө мэдээллийг мэрэгжлийн эмч нартай хамтран хүргэнэ. За сайн байна уу өнөөдрийн минь төргий? Сайн байна уу өнөөдрийн минь төргий? Тэгэхээр студиуд яг эмийн эмчилгээний талаар зөвлөгөө мэдээллийг хүргэхээр Цэхөр Төмөр компани эмч Даваа Цэрэг эмч өргдөрсөн. За тэгэхээр хоёлоо өнөөдөр яг энэ сэдвийн хүрээнд ямар зөвлөгөөг үзэгчтэй хүргэх вэ?
За яг одоо Монголын хувьд болохоор үе мөчний өвчин нь тэр дундаа бол остеро артрит өвчин бол нийт одоо үе мөчний өвчний 50% гэзэлдэг. Тэгэхээр ялангуяа энэ остеро артрит өвчний үед хэрэглэдэг эмийн бүтээгдэхүүний талаар мэдээлэл хүрэхээр ирсэн байгаа. Тэгэхээр ер нь бол үе мөчний үед хэрэглэдэг юм нилийн түгээмэл байдаг. Тэгээд дээрэс нь манайхаа өөрсдөө за ингээл өвдөд байн, тийм тосэн, ийм тосгоо дур мэдэн бас имчилдэг шүү дээ. Тэгэхээр ер нь бол өвдөгний үений одоо имчилгээ бол маш их хугацаа шаарддаг. За остеоартрит өвчин бол өөрөө 4 үе шаттай байдаг. Тэгэхээр үе шатнаасаа хамаараад имчилгээний бүтээгдэхүүнээ сонголтод өөр байдаг. А ялангуяа 1 буюу 2 дугаар үе шатндаа явж байгаа үед бол эми имчилгээгээр имчилэгдэх одоо бүрэн боломжтой байдаг. А 3 дугаар үед болохоор мөгөөсөө эдийн бүтцийн алдагдал маань 60% их болчдөг учраас энэ үед болохоор эми имчилгээнд дээр нэмээд одоо пицэг имчилгээ, сэргэн цэсх имчилгээнуудыг бас давхар аваад за бүр одоо 4 дугаар үе шатндаа ороод үений одоо хэлбэр бүтц бүрэн алдагдсан байх юм бол одоо эми имчилгээний гадна мессасслын имчилгээ бол хийх шаардлагатай байдаг. За тэгэхээр 1 2 дугаар үеийн имчилгээний үед бол хэрэглэж болох бүтээгдэхүүн гэхээр номер 1-т бол нөгөө үеийг маань тэжээлэр хангах нь хамгийн чухал байдаг. Тэгэхээр остеоартрит гэж боёо өвдөнд яс ургах гэж бидний хэл заншсан энэ өвчний үед бол гол нь одоо үений мөгөөсөөд маань тэжээлийн дутагдалд ороод нөхөн одоо иргэн сэргээх үйл явц маань алдагдсны улмаас одоо мөгөөсөөд маань арзааж барзааж хаграад цуураа дээрэс нь өрсөлдөлийн процесс явагдаад тэг яс ургацгууд ургаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ үед тэжээлэр хангах одоо бүтээгдэхүүнд нь юу байдаг вэ гэхээр одоо энэ глюкоз аминууд тэгээд хондротын сульфат, за метил сульфнал, метан гэд ийм биологийн нэмэлт бүтээгдэхүүнүүдийг бол нэмэлтээр хэрэглэдэг. За тэгэхээр өнөөдөр та бүхэнд бэлдээд энэ шингэн хэлбэрийн глюкоз амин сульфат, за нөгөөх нь болохоор шахмал хэлбэрийн глюкоз амин сульфат, за нэмэлтээр болохоор метил сульфнал, метан, хондротын сульфат давхар агуулсан ийм бүтээгдэхүүнүүд агаж байгаа. Тэгээд энэ хоёр бүтээгдэхүүн маань бол гол нь одоо нөгөө мөгөөсөдийн нөхөн төлжүүлэх өөрөө өөрийнх нь одоо нөхөн төлжилтийг сайжруулж өрөвслийг нь дараах за тэгээд үний шингэний үүсэлтийг нэмэгдүүлэхэд одоо зориулагдсан ийм бүтээгдэхүүн байна. За дараагийн нэг бүтээгдэхүүн болохоор мэдээж өвдөгний одоо үений хүүдийн дотор өрөвсөл явагдаж байгаа учраас өрөвслийн дараах үйлдэлтэй одоо Хемлатраг эмийн компаний бүтээгдэхүүн 10 гаруй төрлийн эмийн ургамлын найрлагатай Ромлай Форте гэдэг ийм өрөвслийн эсрэг өвдөлт намдах хүчтэй үйлдэлтэй эмийн бүтээгдэхүүн. За дээрэс нэмээд яг хэсэг газрын одоо цусан хангамжийн сайжруулах тэ өрөвслийн дараах өвдөлтийн намдах тэгээд мөн өвдөлтөөс болоо яваа явандаа иргэн тойрны булчингууд маань чангараад ирдэг. Тэгэхээр булчин суллах үйлдэлтэй юм Ромлай гил гэдэг юм бүтээгдэхүүн байна. Тэгэхээр энэ хэдийг ингээ хослуулж хэрэглэдэг. Ялангуяа 1 2 дугаар зэргийн одоо остеоартритийн өөрчлөлтөнд орсон байгаа хүмүүс хэрэглэх нь илүү тохиромжтой байдаг байна. Тэгэхээр энэхүү бүтээгдэхүүний маань за эрүүл мэндийн залтын хувьд одоо 1 2 дугаар үе дээрээ буюу одоо эми имчилгээ авах боломжтой юм үе дээрээ гэсэн үг шүү. Тэгэхээр энэхүү бүтээгдэхүүний орц найрлагын хувьд дээрээс нь одоо хэрэглэх заавар бусад ижил төрлийн бүтээгдэхүүнээс ялгарх гол онцлог нь юу байдгийг бол Хималайн бүтээгдэхүүнүүдийн хувьд би нөө одоо байгалийн гаралтай гэдгээр хүмүүс илүү бас явч хэрэглэдэг ах гэж боддог. Тий. За тэгэхээр яг түрүүн хэлсэнчлэн 1 2 дугаар үедээ ялангуяа энэ юмнуудыг түлхүү одоо 6 сар заримдаа бол жил хүртэлх хугацаагаар эмчийн хяналтнаар удаан хугацаар ууж хэрэглэдэг. Тэгээ үе маань өөрөө бол одоо эмийн бүтээгдэхүүнийг уусна уугаад одоо үйинд очих эмийн бүтээгдэхүүний хувь хэмжээ бага байдаг учраас ийм удаан хугацаар уудаг байгаа юм. За тэгээд 3 4 дугаар үедээ орцсон мөртлөө одоо мессаслаа хүлээгээ ч юм уу байж байгаа хүмүүс эдэг штэ тий. Тим хүмүүс бас юу ч хэрэглэхгүй байж өрөөсө болохгүй. Тэр хүмүүс маань тодорхой хэмжээгээр мөгөөсөө эдэн нөхөндөлжүүлээд өрөвслөө дарах зорилгоор ч гэсэн энэ бүтээгдэхүүнийг давхар хэрэглэж олно. За тэгээд ургамлын гаралтай бүтээгдэхүүн Ромлай Портыг одоо дэлгэрүүлж танилцуулах юм бол энэ дотор бол 10 гаруй төрлийн эми ургамал байгаа. За хамгийн өндөр тунтай эми ургамал нь Pacilla Serrata гэдэг эми ургамал байгаа. За Pacilla Serrata гэдэг эми ургамал маань бол өөрөө одоо нөгөө хүчин өвдөлт өрөвсөл үүсвэл простагландин гэдэг бодис хэмжээр ялгараад энэсээ болоод илүүтэй одоо өрөвсөл цаашаа дамжраад байдаг. Тэгэхээр энэний үеийн одоо циклооксигеназа гэдэг нэм хоёр фермент гэдэг байхгүй. Тэр ферментийн үйлдэлийг дарангуулах замаар тэр простагландин гэдэг бодисын нийлгэжлтийг дарангуулдаг. Инхээр нөгөө өвдөлт өрөвслийг одоо намдаах үйлдэл нь тэрүүгээр тайлбарлагдаж байгаа. Pacilla Serrata гэдэг эми ургамал юм. За цаашлаа монголчуудын маш сайн мэддэг чихэр өвс ч гэсэн агуулгдсан. За мөн одоо Альпинга Гланга гэд Монголд ургадгүй бас одоо өрөвслийн эсрэг хүчтэй үйлдэлтэй эми ургамлуудыг бүдийн агуулсан байдаг. За тэгээ энийг удаан хугацаанд ууж болдгоор их давуу талтай. Хотоодны одоо ямар нэгэн шарах үүсгэхтэй хотоодыг гимтэх нөлөө байдгүй гэдэг их давуу талтай байна. Тэгээд нэг ширхгээр өдөрт 2 удаа 6 сарын турш ууж хэрэглэдэг. Удаан хугацаанд уухад бол илүүтэй одоо өрөвслийн дараад хажуугар нь бас өрөвслөө
өвдөлтөө хүчтэй намдах хурдл үзэлдэг. Тэгээд хүмүүс маань одоо ингээ өвдөг орчмоор маш ингээ чийлж өвддөг, өглөө босоод 30 минут орчим одоо ингээ хөшин гэлэрж байгаа аажимдаа хөдөлдөг шүү дээ. Тэгэхээр тэр үед бол ялангуяа ингээ булчингууд бүгд чангарсан байдаг учраас тэг хэсэг газрын цусан хангамж алдагдал бас үүссэн өрөвсөлтэй байгаа учраас тэр хэсэг газрын одоо өвдөлт өрөвслийг намдах зорилгоор энэ тосон төрөлдөө гээлээ. Өглөө өдөр оройгоо 3 удаа түрх хэрэгтэй. За тэг энэ гэл маань өөрөө ийм усан суртай гэл ахгүй. Тэгэхээр ямар нэгэн хувцсан толб мал бүсгдгүүдгээр их давадалтай. Тэгээ маш хурдан шингэчдэг арсанд. За хурдан шингэдэг учраас үлдлээ ч гэсэн маш хурдан үйлдэлдэг байгаа. За тэгээд одоо глюкозаминууд дээр ярих юм бол шингэн хэлбэрийн глюкозамин бол нөгөө ходоодны өрөвсөлттэй, ходоодны шархтай хүмүүс ихвчлэн бас байдаг. Тэгэхээр тэр хүмүүс зориулсан илүүтэй одоо ходоодыг хамгаалдаг, ходоодныг цочроодгүй гэдгээрээ давааталтай. Тэгээ удаан хугацаа илүү тохиромжтой. Тэгэхээр 1-2 дугаар үед орсон хүмүүс түрүүлсэн 6 сар орчим им уудаг гэж байна. Удаан хугацаа. Тэгэхээр маш удаан хугацаанд им ууж байгаа учраас айл болохоор ходоод гэмтээдгүү, ходоод гидсний сасдыг гэмтээдгүү имийг сонгох хэрэгтэй. Тэгэхээр тэр хэлбэр дээр бол шингэн хэлбэрийн усан дээ. Тэгээ энэ шингэн хэлбэрийн глюкозаминийхэн тун нь өөрөө 1500 мг буюу өндөр тунгаар савлагдсан. Тэгэхээр өдөрт нэг л удаа уухад хангалттай. За тэгэхээр яг ингээд системчлээд хэлэх юм бол та одоо остри артери төвчнөр дөнгөж өвдөж эхэлж байгаа тийм 1-2 жил болж байгаа 5 жил дотроо байгаа болвол эхлээд өглөө орой дээр умлапорта имэ хоолны дараа ууж хэрэглээд өдөр болохоор хоолны дараа глюкозамина нэг том амны хоолны хаалбарыг аваад 50 мл усан найруулаа өдөрт нэг удаа уучна. Тэгээд тосоо өглөө орой өдөргээ 3 удаа үндэ төрхөн. Ингээд нэг эмчилгээ 6 сарын турш хийн. За мөн одоо өрөвсөл нь нилээ их байгаа. Тэ ясан урхцгуудын тоо нилээ 2-оос дээш тэ 3-4 болтлоо их болцсон байгаа. За тэгээд ерөөсөө 100-аас 200 метрийн удаа маш их өвдөлт зовөр өгдөг. Тим хүмүүст нь бол илүү одоо хүчтэй өвдөлттэй энэ шахмал хэлбэрийн ус нь илүү зохимжтой байдаг. Шахмал нь бол өөрөө нэмэлт найдлага ихтэй байхгүй. Энэ бол дан глюкозамин сульфат. За энэ болохоор глюкозамин сульфат 875 мг-тай, хондроитин сульфат нь 100 мг-тай. За метил сульфат, метан гэд бас байдсан. Энэ нь бол илүү өвдөлтийг намдаадаг гэж үздэг. Дээрэс нь мөгөрсөдийн нөхөн төлжүүлдэг, мөн тасгалын дараах булчингийн эсийн задарлаас хамгаалдаг метил сульфат, метан гэдэг байдсан байхгүй. Тэгээ энэ бодис маань болохоор 500 мг-аар агуулсан. Дээрэс нэмээд витамин С-ийн агуулмжтай ийм бүтээгдэхүүн байна. Тэгэхээр энийг маш их зовиртойгоо, өвдөлт ихтэй, өрөвсөл ихтэй тийм байгаа үедээ бол илүүтэй хэрэглэх нь цохимжтой. За тэгээ энийг бол өдөрт одоо нэгээр өдөрт 2 удаа ууж хэрэглэвэл илүү зүгээр байдаг. Тэгээд болж өгвөл хоолны дараа шахмал хэлбэр учраас ходоод цочрох гэдэг хандлага бас байгаа. Тэгэхээр махан хоолны дараа ууж хэрэглэх юм бол ходоодыг гэмтэхгүй. За тэгээд энэ дээрээ нэмээд таарамлаа портоогоо бас өглөө оройдоо уугаад тос энэ бас өдөрт 3 удаа түрхнэ гэсэн үг. Тэгэхээр нэвтрүүлгийн 2 дугаар хэсэгт бид илүү бас зөв амьдралын хэм маягт дадал зуршил урайлдаг гэхээр эдгээр бүтээгдэхүүнүүдийг одоо үе хүчний одоо өвдөгний одоо энэ үеэр өвдөг ч юм уу гэдэг нь тодорхой хэмжээний бас нэгдүгээр хэсгээр бид хэд ярилцчихад насжилттай бас холбоотой байдаг гэсэн. Тэгэхээр настай хүмүүс маань урчин сэргийлэх зорилгоор хэрэглэх боломж байдаг болов уу? Хэрэглүүл алийг нь хэрэглүүл илүү зүгээрээ. За ерөнхийдөө нөгөө 45-аас дээш настай болоод ирэхээр одоо үе хоорондын мөгөрсөдүүдийн нөхөн төлжөлт өөрөө аажимдаа буурдаг. Аа тэгээ Европын одоо орнуудад бол 45-аас дээш настай болсон бол глюкозамин сульфатыг урьдчилан сэргийлэх тунгаар уухыг одоо зөвлөдөг байна. Маш их баярлалаа. Тэгээ мэдээлэл өгсөн. Тэгээ нэвтрүүлгийнхаа одоо үргэлжлүүлээд бид яг энэ үе мөчний өвдөлтийн үед тийм ээ дүрс оншилгоо буюу яаж хэрхэн оншилдог, тэр оншилгооны дагуу ямар ямар эмчилгээ хийдэг талаар үзэгчтэй зөвлөгөө мэдээллийг хүргэх болно. Ингээ тунгадахгүй эргээд олдцгаая. Эхэнч нэвтрүүлгийн өнөөдрийн дугаартай хамтаагаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Студид өргөжлөөлөн зөвлөгөө мэдээл хүргэхээр улсын нэгдүгээр төвөмтлөгийн дүр сонслохны төв эрхлэгч оюун бол дэмчвэрэгт ирсэн өдрийн минь төргий. Тань ч гэсэн өдрийн минь төргий. Тэгэхээр яг энэ хэсэгт гуруулаа. Тухайн одоо үе мөчний өвчлөлд те яаж оншилтгийн те энэ талаар бас үзэгчтэй илүү бас дэлгэрэнгүй зөвлөгөө мэдээллийг хүргэе гэж бодож байна. Өвдөгний болон мөрний үений оншилгооны асуудал бол эмнэлгийн шинж тэмдгийг илэрснээс хойш лабораторийн шинжилгээнд төлөвлөөд лабораторийн шинжилгээтэй хасаж очиж төсөөлцөлгөөний оншилгооны аргуудтай болохоор оншилт байгаа. Эдгээр оншилгоон дээр бол манад дээр бол эрентген, эхо, MRI шинжилгээнүүд дээр бол хэвчлэн бол оншилгоо хийдэг онцлогтой. Тэгэхээр гол эмнэлгийн шинж нь яг гэхээр
тухайн өвчтөн маань үеэр одоо өвдөг, үе хавдах, улаах гэсэн итгэл шинжүүд илэрсэн байдаг. Тэгэхээр аль эмнэлзийн үе шатанд нь ямар одоо шинжилгээний аргыг сонгож хэрэглэх вэ гэдэг нь бол яг үгээр онцлогын хувьд илүү ач холбогдолтой. Тэгэхээр энийг бол яг үгээр нарийн мэрэгжлийн болохоор үений эмч маань бол яг үгээр төлөвлөж биднэр лөө илгээдэг баг. За тэгэхээр эдгээр шинжилгээ эдгээр эмнэлзийн шинж тэмдгүүдийн үед бол яг үгээр эхний ээлжинд бол хавдсан улаасан үед бол өрөвслийн процесс явагдаж байгаа тохиолдолд бол холбогчтой болон үений одын өрөвсөл байгаа эсгийг хэд тавиа болон эрентгийн шинжилгээгээр болохоор тодорхойлоод шаардлагатай гэвэл ямар шинжилгээ хийж наривчлсан шинжилгээ хийдэг юм ослогдог. Тэгэхээр энэ онцлогоог одоо заавал нөгөө нэг мэрэгчлийн эмчийн одоо нөгөө нэг дүмэлтээгээр дараа дараагийн шатараатай онцлогоонуудыг хийхтэндээ. Тэгэхээр яг энэ үед одоо хувь хүнээс одоо ямар ямар зүйлийг шаарддаг юм бол ер нь бол үе мөчний шинжилгээний хувьд бол тусгаалan бэлтгэл бол тэтэлэн шаардлага байна. Гэвчих сүүлийн үед бол үе шилжүүлэн суулгах мэдсэл орж ирсэнтэй холбоотой үений суулгацуд бол нийлээд суулгагдчих. Тэгэхээр үений суулгах суулгасны дараах хяналтын болон үений суулгах суулгасны дараах гэмтлийн шалтгаантай онцлогоо хийх зорилгод эмран шинжилгээ бол гол төлөв хийгддэг онцлогод. Гэвчиг тухайн эмран шинжилгээнд орох тухайн суулгац маань өөрөө яг үгээрээ эмран шинжилгээнд орох боломжтой эсгийг болохоор тодорхойлсон үений суулгацын нарийн болохоор заалт заавар бий. Яг тэгэхээр эмран шинжилгээг нь хүчтэй сорон цаон орон учраас суулгац хийгдсэн хүмүүсдэр бол яг үгээр энэ шинжилгээ хийхдэх боломжтой боломжгүй гэсэн бол яг үгээр магнит метал одоо сорнслогддог сорнслогддоггүй гэсэн тийм юу байдаг заавар байдаг. Тэгэхээр энэ заавар байхгүй тохиолдолд бол сүүлийн жилүүдэд бол эмран шинжилгээ хийхдэг нь өөр их эрсдэлтэй. Яг тэгэхээр тухайн үе гэмтээ мөн тэр байх насан дотог үүрх юм аюултай зүйл байдаг. Тэгэхээр энийг бол зайлшгүй нийт анхаарах шүү. Эмран шинжилгээнд орж байгаа тохиолдолд бусад одоо зүрхний юм алдалт байт юм уу, шүдний имплант байт юм уу. Бусад одоо хэвлийн хөндөмс ажилбаруудын үед хийгдсэн метал зүйлүүд бол суулгах зэсийг бол өвчтөн буюу шинжилүүлэгч өөрөө зайшгүй мэдчих шаардлагатай. Энэ тохиолдолд яг уу гэхээр хэрвээ орох боломжгүй бол орох боломжгүй гэдэг зүйлийг бол хэлэхгүй бол энэ бол эргээд бол өөрөө эрсдэлд орж байгаа нэг зүйл бол. Мөсөхийн цагтлын үед өмнө гэмтэл сох судлын үндэсний төвд байсан. Одоо нэгдүгээр төвөнлөг. Тэгээ ер нь яг бид нар энгийн хард хэрэгтэй хувьд улсын имлэгээр одоо үйлчлүүлэх цаг дараа цаг нарын хувьд айгүй хэцүү ч юм уу. Эсвэл улсын имлэгээс бас үйлчлэх авахд нэлээд хүндрэлтэй гэж ярьдаг. Тэгэхээр яг энэ тал дээр ер нь яг зөвлөгөө мэдээлэл өгөөж бид нар ер нь ямар шат дараалтаа яаж үзүүлэх хэрэгтэй гэдгийг бид хард хэрэгтэй хувьд юун дээрээ илүү халдаад байдгаа магадгүй би бүр зүгээр ингэж бодсон. Нөгөө гинт нөгөө яаралтайгаар очоод тэгээ нэг цаг дараалал нь жоохон нэг заа нэг та тэд хоногийн дараа байна гэдэг ч юм уу тэрэн дээр жоохон бухимдах ч юм уу тэмхүү зөүлүүд их байгаад байдаг юм шиг ажиллагдсан. Тэгэхээр ер нь манай ард иргэд маань ер нь их жоохон дураараа тийм онцлогоо шинжилгээнүүдийг хийлгэх гэдэг. Өөрсдөө дур мэдэн одоо үе мөч өвдлөө гэхэд шуудлаа өөрсдөө одоо нэг газар очиод эрентгийн зураг авахулж, эмран зураг авахулж ийм хэмжээний буруу юугаар яваад байдаг, буруу замаар яваад байдаг. Тэгэхээр нийт одоо ямар нэгэн зөвөр илэрсэн бол эмчд хандах хэрэгтэй тийм үү? Эхлээд ард иргэн тухайн өөрийнхөө өрхийн эмнэлэгт хандах хэрэгтэй. Өрхийн эмнэлэгт тэндээс одоо та ямар чиглэлийн нарийн мэрэгжлийн эмчд үзүүлэх шаардлагатай бэ гэдгийг тодорхой болгоод дүүргийнхаа нэгдсэн эмнэлэг рүү тэр нарийн мэрэгжлийнх нь эмч рүү явуулах хэрэгтэй. Дүүргийн нарийн мэрэгжлийн эмч тэрийг нь үзээд онцлогоо эмчилгээнүүдийн төлөвлөлөөд одоо дүүрэг дээрээ тухайн шаардлагатай шинжилгээнүүдийг нь хийгээд дүүрэг дээрээ эмчилгээ хийх боломжтой байх юм бол дүүрэг дээрээ тэр эмчилгээг хийгээд тэр үйлчлүүлэгчт мэн дүүрэг дээрээ үйлчлэгийг аваад дуусгах. Тинчэнэ одоо арих хэрэгтэй гэж ойлгож байна. Хэрвээ дүүргийн хэмжээнд одоо онцлогоо шинжилгээнүүдийг хийгээд дүүрэг дээр ямар нэг арга хэмжээ авч чадхааргүй тийм хүн тэлбэрийн өвчлөлүүд байх юм бол одоо дараагийн шатлалын нэгдсэн эмнэлгүүд рүү явуулах хэрэгтэй, төв эмнэлгүүд рүү явуулах хэрэгтэй. Тэр нь бол тухайн тэр дүүрэг дээр аль дүүргийн үйлчлүүлэгч аль нэгдсэн эмнэлэг рүү очих хэрэгтэй гэдэг нь бүгд тэ цаасан дээр бууцсан байгаа шүү дээ. Тэрнийхээ дагуу дараагийн шатлын нэгдсэн эмнэлэгт үзүүлэх хэрэгтэй. Гэтэл манай ард иргэд мань шууд
одоо нэгдсэн төв эмнэлэгт ирдэг. Улсын нэгдүгээр төв эмнэлэгт ирдэг шин. Ямар нэг өрхийн эмчд үзүүлэхгүйгээр дүүргийн эмнэлэгт үзүүлэхгүйгээр шууд ирдэг. Тэгээд одоо бүгдээрөө өөрсдөө зөвөр илэрж байгаа учраас яаралтай тусламж авах хэрэгтэй гэж ойлгодог. Тэгэхээр яаралтай тусламж гэдэг нь өөрөө тийм өөр шүүд тийм үү. Тэгэхээр яг энэ яаралтай тусламжийг авах хэрэгтэй тийм улсууд байна. Манай юмлын яаралтай тусламжаар үзүүлдэг. Тэр улсуудад бол ирсэн дарууд нь яаралтай ямар шаардлагатай тусламж байгааг тэрийг нь үзүүлээд явуулдаг. За нөгөө яаралтай биш байна. Таны энэ бол яаралтай биш ээ. Ямар төлөвлөгөөтэйгээр шинжилгээнд орох хэрэгтэй эмчтэрээ цаг аваад үзүүлэх хэрэгтэй гэдэг байдлаар тэрийг бол амбулаторын тусламж үйлчилгээ гэдэг. Ингээд амбулатор руу явахаар тэр хүн болоод ингээд хүлээгдэл чирэгдэл үүслэе гэж ойлгодог. Энэ бол хүлээгдэл чирэгдэл биш. Манай улсын нэгдсэн төв эмнэлгүүдийн хувьд бол одоо харин ч энэ очир дугаарыг асуудал бол бусад хөгжилтэй улсуудыг бодох юм бол гайгүй байдаг тийм. Бага хугацааны хувьд одоо их очир дараал ихтэй байгаа одоо чиглэлийнх нь гэхдээ одоо нэг 20 тонны дараа үзүүлэх ийм очир дугаар байгаа шүү дээ. Тэгэхээр одоо бүр эрүүл мэндийн салбар нь хөгжсөн хөгжилтэй улс гэж байгаа мөртлөө одоо 3 сарын 4 сарын дараа өгчээдэг. Энэ ард иргэдний эрүүл мэндийн боловсралтай болсон байдаг учраас тэрийг ямар нэгэн төвгүүгээр, ямар нэгэн бухимдалгүйгээр хүлээгээд цагаа аваад үзүүлдэг. Энэ дээр манай бас ард иргэд маань жоох буруу ойлголт байгаад байдаг. Ер нь тэгж ажиглагддаг шүү дээ. А нөгөө эмчийн ёс зүй гэж ярахтаа бас зэрэгцээд бид нөгөө эмнэлгээр үйлчлүүлэх соёлд бас өөрсдөө суралцах хэрэгтэй юм байна гэдэг. Энэ талаар бас бид нэр бас өмнө бас ярилцчихсэн. Тэгээд оюун бол эмчээс асуухад одоо бид нар одоо за рентген туяанд харуулах, MRI-д харуулах гэд харуулдаг шүү дээ. Тэгэхээр энэ одоо төхөөрөмжүүд маань тодорхой хэмжээний бас олон дахин харуулах хортой гэж бид нар ярьдаг. Гэтэл яг яагаад бид нар олон дахин харуулж болдгүй юм те? Энд яагаад заавал эмчийн завраар ингэж энтгэр одоо дүр сорчлооны юунуудыг хийх хэрэгтэй. Энтэл дээр зөвлөгөө өгөөч. Яагаад бол манайхаа яг түрүүн өсөх эмчийн хэлснээр хувийн эмнэлгүүд их олширцсан. Тэгэл за гэлс явуулц хийж хаалтныхаа зургийг харуулчих, гэлс тэгчээ гэд. Гэтэл одоо рентген туяанд хүртэл одоо сардаа ойрхон орж харуулж болдоггүй юм. Гэл энэ шалтгааныг бас тайлбарлаад өгвөл. За тэгэхээр төрсөн шилгооны шинжилгээний арга болгон өөрснөө нь тус бүртээ бол өөрийн физик үндэс нь бол өөр MRI гэдэг бол сорон сорон ашигладаг бол рентген болон компьютер томограф мань бол рентген туяа ашиглаж. Тэгэхээр рентген туяа мань бол нэг хэлбэрийн одоо ёонжуулагч цацраг баг. Тэгээд тухайн цацраг бол орхон яг үглээрээ эргээд яг үглээрээ эдээсээ төвж байгаа цацрагийн ачааллыг өгж эдээсийг яг үглээрээ эсийн төвшин, молекулын төвшин яг үглээрээ чөлөөт артикулууд үүсгэж задлагдаг юм. Тэгэхээр бага насны хүүхэд ялангуяа жирэмсэн эхчүүд бол эдгээр шинжилгээнд орох ойлголт татгалзах хэрэгтэй. Яг үглээрээ нэг юм судалгаа байна л да олоос энэ энерги ангийн талаас гаргасан. 0-3 насны хүүхэд нэг удаа рентген шинжилгээ хийх нь тухайн хүүхэд одоо лекеми буюу цусны хавдраар өвдөх эрсдлийг одоо 0.5-аас 1 хувиар болохоор ихсгэж байдаг гэж үзэв. Тэгэхээр энэ нь бол яг үглээрээ аль болох яг үглээрээ рентген буюу ёонжуулагч цацрагтай шинжилгээ төлөвлөж байгаа бол хийхээр одоо бодож байгаа бол заавал мэрэгжлийн эмчэд очиж зөвхөн шаардлагатай нөхцөлд бол яг төлөвлөж орж байгаа. Манай ард иргэдийн хувьд бол яг үгээр мөрөөр өвчин мөрний үений зураг. Тийм. Тохоор өвчин тохоон зураг. Өвдгөр өвчин өвдөгний зураг. Тэгээд нэг удаагийн оролтоор үндсэндээ бол яг үгээр бүх зургийг хоёр проекцор гэдэг нь хоёр байрлалтай. Үндсэндээ бол 8-аас 10 ширхэг зураг авахуулдаг ингэ явж байна. Тэгэхээр тухайн цацрагийн ачаалл нь яг үгээр нэг удаа компьютер томограф буюу компьютерийн онцлогонд орж байгаа тоо ижил хэмжээний ачаалл авч. Тэгэхээр яг үгээр олон улсын одоо мэрэгжлийн нийгэмлүүдээс зөвлөж байгаа нь бол үндсэндээ бол яг үгээр компьютер томографийн шинжилгээг тооцохгүй шинжилгээг бол жилдээ нэг удаа л хийхээ зөвлөдөг. Тэгэхээр энэ бол яг үгээр дахиад өшөө бусад хэрэгтний шинжилгээнд ороход бол үндсэндээ бол ачаал нь илүү нэмэгдээд байна л гэж ойлгож байна. Энэ маш чухал мэдээлэл шүү зэгчтэй. Тэгэхээр манайхаа ер нь бас яг энэ тал дээр өөрсдөө мэдлэггүй эсвэл өөрсдийнхээ эрүүл мэндэд хэт санаа тавьдаг яг ийм хандлагууд байдаг. Тэгэхээр яг түрүү мөсөх хамчаас нэг асуулт тутуу асууж үлдээсэн байна. Энэ юу гэхээр
За өвдөг за өвдөгний одоо нэг үеэр өвдөгтэй яг энэ тохиолдолд манайхан одоо реклам сурчлагач хөөдөг нөө тоснууд их түрхээд тухайн хэсгийнх нь өвчин намдаагаад эсвэл өвчин намдаах юм уугаад үе мчний тэр юм сангаад өөрсдөө дур мөдөн өөрсдөө хэмчлэгээ хийдэг. Тэгээ энэ нь ер нь хэсгийн одоо тухайн үеийнхээ мэдээж өвдөлтийг түр намдаагаад байна гэдэг явандаа бас дараа дараагийн үр дагаврт хүргэх байх хэмтэл дээр мэдээллийг нэмж өгөөч. Тэгэхээр бас ард иргэд маань дураараа тэр хортой шинжилгээ хийхээс гадна өөрсдөө дур мэдэн эмчилгээ хийх тохиолдлууд бас нэлээд байдаг. Ялангуяа одоо тэр эмнүүдийг уух, эм муух, тос дүрхэх, нэрэс нь одоо уламжлалт ийм аргуудыг нэлээд хэрэгэлдэг. Тэр энэ дээр бол зарим нэгэн тэр уламжлалт аргууд нь бол бүр нөгөө өвчнээ дамжруулах, хөшөө илүү бидэн хортой нөлөө үзүүлэх ийм тохиолдлууд илбэг байдаг. Тэгэхээр одоо нарийн мэрэгчлийн эмчээс нь зөвлөгөөгөө авчаад одоо хэрэглэх уух эмээ бичүүлж авчаад дүрхэх тосоо бичүүлж авсныхаа дараа ямар нэгэн байдлаар зөвөр шинж тэмдэг нь дахин илрээд байвал эмч энэ зүйлүүдэд хэрэглээрэй гэдэг зөвлөгөө өгсөн тохиолдолд тэднийг хэрэглэх ёстой. Гэтэл манай ард иргэд мөн одоо өвдөг өвдөд байна гэж нэг өвчин амдах юм ууж идэг. Нөгөөх нь цаана одоо ямар хор нөлөө, илгэнд ямар өөрчлөлт өгдөг талаар нэг ойлголт байхгүйгээр ингээд замраагүй юм ими хэрэглээ байдаг. Дээрээс нь тэр уламжлалт одоо барай засал хийлэгдэг. Энэ нь бол одоо бас ялангуяа гэмтлүүний үед бол энэ барай засал хийлэх нь бол нэлээд өвчнийг нь бүр хүндрүүлэх ийм тохиолдол их байдаг. Ийм буруу ойлголт төрдөг. Аа. Тэгээд нэвтрүүлгийн урилгыг хүлээж авсан. Мөс сайхан эмчтэй болоо. Очоо оюун бол эмчтэй маш их баярлаа. Тэгээд Эсбентлүү зэхимч нэвтрүүлэг улсын 1-р төв эмнэлэгтэй хамтран тодорхой бас өвчлөлд сэдвүүдийн хүрээнд дугааруудыг та бүхэндээ цувралаар бас бэлтгэж хүргэх болно. Мөн дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас өөрө эрүүл мэнд гэдэг нь зөвхөн одоо бие биелдэр төдийгүй те нэг оюун санаа, нийгмийн амьдрал, сэтгэл зүйн хөвд эрүүл байхыг хэлнэ хэмээн тодорхойлсон байдаг. Тэгэхээр ихэмж нэвтрүүлэгч гэсэн нэвтрүүлэхийн 2-р хэсэгт илүү зөв амьдралын хэм маяг дадал зуршил та бүхэндээ урайлдаг. Тэгэд урьдсан сэргийлэх үйлслэг эртэлрүүлэх та бүхэн маань тогтмол хамрагдахыг урайлж байна. Тэг өнөөдрийнхөө дугаартай хамт тайсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаараар эргэж тулццгаая.